За. Дэлгэцнээс зураг оруулаад ирээ хэвлээ. За нэг постертай хамт оруулаад ирчихэ. За тэгэхээр Лерийн одоо шинэ нэмэлт тохиргоонуудыг хамтдаа үзүүлэн дээр нэгдүгээр нь табыг алга болгочлаа гэдэг санаа зовоод авах хэрэг байхгүй. За шууд ерөнхийдөө хичээлээ хойлоо ингэж эхэлсэн шүү дээ. Өөрсдийнхөө ажиллах цонхны талбарыг одоо өөрөө зохион байгуулж сурна гэсэн. Бид нэр бүгд байхгүй байж болно. Тэгэнгүүт ийм бахаар нөх хүмүүс нүлээрээ хайгаад ч юм уу те санаа зовоод би хаанаас гаргаад ирэх вэ эсвэл устгахчлаа гэд. Тэгэхээр Windows эс рүү ороод тухайн нүдэн тархах хэсгээ гаргаад ирч. За мөн биднэрт хамгийн хэрэг болдог character paragraph. За эднэр маань ингээд тус тустай гараад үүсээд ирсэн байж магадгүй. Тэгвэл энийгээ хаана байрлуулах вэ гэдэг юу яж болдог. Сонгож өгч болдог. Баруун 100 гар талдаа байрлуулж болно. Эсвэл бидний харж зайснаар баруун гар талдаа тавьж болдог. За параграфыг мөн дээр нь оруулаад өгч болно. За ингэвэл нөлөөри маань үндсэн хэмжээ айгүй бага харагдчиха. Тэгэхээр энийг хумж өгч болно. За тэгээд характерыг лейери хойно тавиад тухайн зүйлээ дарсны үед тухайн таб маань нэвтгэж гарч ирдэг. Ийм зохион байгуулалтыг гэж болдог байгаа. Тэгээд дээрээс нь энд бэлэн workspace ба ажлын талбарын сонголтуудыг авч хийж өгч ашиглаж болдог байгаа. За зурагтай ажилтан хүмүүс бол энэ photographic дагуулалт зурагтай холбоотой ажлын зонг. За graphic design буюу вебтэй ажилтан хүмүүст зориулсан табууд нэгтгэх нь байна. За магадгүй жижигхэн animation хийх чинь бол motion дээр дарахаар gif file төр үүсгэдэг ийм зүйлүүд гарч ирэх нь байна. За тэгээд сонгодог бидний өөрсдийнхөө болно. А өөрсдийнхөө хүснээрээ үүсгэсэн ажлын талбараа нэрлээд хадгалж болдог. My temp. За тэгвэл энэ дээр my temp-г гараад ирэх нь. За, өргөлжлүүлээд layer style-ыг хэдүүл ханд үзцгээе. Layer style-а үзэхээс өмнө blend mode-ыг харцгаая. Blend mode гэдэг нь яадаг вэ гэхээр хоёр зүйлийн цонх үсгээд нэгийг цагаанаар нөгөөтг нь хараар тэгээд дээрх лавгаа байршуулад за ингээд гаднаас нэг навч оруулаад ир. За ингээд ийм зүйл бит оруулаад ирсэн гэж бодоод энийгаа тэр ингээд бич. За одоо хэдүүлээ blend mode гэдэг зүйлийг яг тэгэхээр blend mode-ийн darkness, dark color хүртэл энэ хэсгийг болохоор цагаан дэвсгэр дээр ашиглана. За lightness, light color хүртэл хар дэвсгэр дээр ашиглана. За overlay-с luminosity гэдэг дээр болохоор хар цаан ерөнхийдөө ижил тийм хосолсон зурган дээр энэ blend mode ашиглах нь байна. За тэгээд цагаан зураг дээр
цагаан хэсгийн blend mode-ыг ашиглацгаая. Darken. Тэгэхээр цайрын үсэг маань илүү дамгалаад тодорносог ерөнхийдөө цоололт гэж ойлгож болно. За multiply, color bond гэх мэтчлэн ингээд нэг цайрын үсэг дээрх зүлүүд маань илүү тусаа арах юм бол илүү тодорч өгнөсөө. За хэрвээ хар бараан талбар дээр цагаан зүйлийг ашиглах юм бол үр дүн төдийлө харагдахгүй. Харин хар дээр явах юм бол навч маань яаж өөрчлөгдөж байгааг харж байгаа. Тухайн дүрс маань бүрэн алга болохгүйгээр blend mode-д ашиглагдаж байна гэсэн. За энийг дөр ойлаа бичлэгэн дээр бичээгүй ч гэсэн нэлээсэн бодиттой жишээн дээр өгсөн болохоор би одоо дүрдээд явчихъя. За layer style-ыг нэлээ одоо үзцгээе. Layer style гэдэг маань болохоор тухайн зурган дээр style нэмж өгөх юм. За тэрнээс өмнө нэвтрэлтийг бас ойлаа харъя. За нэвтрэлт энэ нэвтрэлт гэдэг нь болохоор дээр байгаа opacity байгаа. За сануулгах үднээс дахиад оруулаад өгье. За 50 нэвтрэлт нь багас одоо дараа доотх зурган дээр нэвтэрч харагдаж байна гэсэн. За энийгээ сануулчихсан зүгээр аа. Одоо layer style руу орё. За layer style маань болохоор гарталт нь хоёр удаа хурдан дарахаа гарч ирдэг. Мөн доор байгаа effects гэсэн хэсгээс гараад ирдэг байна. За ингээд аль нь ашиглаж болно. Гэхдээ илүү хамгийн хурдан арга нь бол layer дээр хоёр тавшаад гаргаж ирэх юм. За bevel. За цайрууд дээр ивэл bevel маань илүү тод харагдах байхаа. За bevel. За bevel-ийн хэмжээ бол ойлаа bevel-ийг нэгэн санд тайлбарлаад өгсөн болохоор сануулгах байдлаар оруулж өгье. За inner bevel гэдэг нь дотгох шанаагаа, outer нь гадагш шанаа, emboss нь товолт. За тэгээд гаднаасаа товолт авах. Гаднаасаа зөөлрүүлсэн байдлаар товолт авах гэдэг санаж авах. Жишээн дээр ойлаа. За дээшээ доошоо гэдэг юм ойлаа эндээс бас үзсэн байгаа. Яа тэгээд энэ дээр контур нэмж өгч болно. Контрыгаа хүчийг нэмж өгнө. За текстэр гадаргуу бас өгч сурсан байгаа. За тэгээд строк гэдэг маань болохоор хүрээ байгаа. Тэгээд строкийг хэдэн ч удаа нэмж өгч болдог байгаа. Тэгээд хоёулаг авсан жишээн дээр болохоор хоёр төрлийн строк аваад нэгнийх нь хэмжээг нь томруулад нөгөөтэйг нь багасгасан байгаа. За ойлаа энэ хэсгүүдийг нь болчихъя. За нэг иймэрхүү байдлаар строкийг ашиглана. Тэгээд дотор талын строк болохоор нэвтрэлтийг нь бүр 0 болгоод өгөхөөр нэвтэрдэг арын эсгүүд нэвтэрдэг гэж үзсэн байгаа. За inner shadow гэдэг нь болохоор дотор тал руугаа. За энэ жишээн дээр авал арай тодорхой болох байна. За inner shadow нь болохоор тухайн сонгож авсан ойл ол энэ саарл дэвсгэрийг сонгоод авчлаа. Жишээн дээрээ. За тэгэхээр inner shadow-ийнхаа size-ыг нь өгөө төнгөд. За анзаарах юм бол дотгош оноогоо сүдрэлт өгдөг. За энийхээ хүчийг нэмэгдүүлээд сүдрэлтийн хэмжээг нь юу вэ? Хэсэгчээ тусгалын. За тэгээд сүдрийн тусгалын үнцгийг бас эндээс гараараа өгч болдог. За inner glow гэдэг нь болохоор дотор тал руугаа сүдрээс өөр гэрэлтэх гэсэн. За цайруу дээр болохоор мэдгэдэггүй байж магадгүй. Арай өөр өнгийг аваад хэмжээ хүчийг нэмээд өгье. За гэсэн ч мэдгэдэггүй байгаа учраас цайруу дээр ашигладаг blend mode ашиглаж байна. За ийм байдлаар шилдэв. За сатиныг болохоор би тусгайлан бүр хэлж өгсөн байгаа. Ямар нэгэн бидний хувьд болохоор никл зүйл дээр их ашигладаг
хийхэд их ашигладаг. Эсвэл толны тусгал ч юм уу, тиймэрхүү зүйл дээр мөн ашигладаг байна наа. Тэгээ бодит шин дээр ойлаа. Тэгээ яриа явсан байгаа. За color overlay бол тухайн битийг өнгөөр нийл өнгөөр бодно гэсэн. За энэ color эндээс ялгаатай нь юу вэ гэхээр color overlay болохоор нэмэлтээр тохиргоо өгч үлдэг байгаа. За тэгээд blend-ийг бас давхар ашиглаж болдог давуу талтай. За gradient over гэд болохоор энд үтсэн гэдэг бодлын gradient-тай төстэй адилхан. А нэмэлтээр юу яадаг? Тохируулж өгч болдог байна. Тэгээ gradient маань дотроо хэд хэдэн төрлөө байдаг. Шулуун шугам. За санжаага болоод хоёлын нэг маусараа хийж өгдөг байсан ба scale. За нэг хөдөлгөөнгөө санжаага ха. За radial буюу бүрэн кий өнцгтэй ойсон талын ойлт одоо яг голынхоо цэвээс хоёр тал руу ижил. Тэгээ diamond хэрнээр ашиглаж болдог байгаа. За тэгээд нэвтрэл гардиантын нэвтрэлтийг усалтыг ашиглавал их тохиомжтой гэдгийг жишээн дээрээс харсан байгаа. За паттерн болохоор тухайн бит дээр гадаргуу өгдөг байгаа. Тэр гадаргуугаа томруулж жижигрүүлэх нэвтрэлттэй болох гэсэн тохиолдлууд үүссэн байгаа. Ихэвчлэн хоёулагийн дөрөвд ярьсан жишээн дээр болохоор тамглах зэрэгт одоо илүү их ашигладаг гэж ярьсан байгаа. За тэгээ after glow нь болохоор саар гадагшаанаа чиглэлтэй гэрэл байгаа. Тэгэхээр энэ нарны цацраг ч юм уу те машины гэрэл гарч хэдэн зэрэгт ашигладаг. Тэгвээ дээрэс нь тохиргоонуудаа өгж болдог гэж аль ярьсан байгаа. Та drop shadow бол сүүдэр уналт. За сүүдрийн юу болохоор мөн адил лайн дээрээс нэмж тохиргоо өгдөг гэдэг сануулгах байдлаар маш тогтхон орууллаа. Тэгээд хоёлаа өөрсдийнхөө шин дээрээ явахад хийх чад зүйл маань төдийлөн хэцүү биш байх болно. Тэгээд хичээлээ энэ хичээлээ үзэхээр өмнө хийгдсэн зүйлүүдээ санах байхаа.